Цэг хурлын гишүүний төвчгөөн саналаа хэлье. Энэ хуулинд нийгмийн одоо зүгээс бас тодорхой шаардлага байгаа юу гэж үзэх юм бол бас байгаа л хууль л да. Нэг нэгэ адилхан харлуулах ийм ажиллагаа бол яг энэ нийгмийн сүлжээгээр дамжаад гүтгэлгээ явагдчих. Тэр талаас нь харах юм бол нийгмийг тогтворгүй байдалд оруулах маш хор уршигтай. Бүр одоо лавшруулж ярих юм бол улс орны ив нэгдэл тогтвортой байдлыг сулруулах алхам хийж болохоор ийм зүйлүүд нийгмийн сүлжээгээр гадаад улс орнууд хийж байгааг бас бид анхаарах хэрэгтэй. Нийгмийн сүлжээгээр арабын хувьсгалууд явсан, бусад орны хувьсгалууд явах бас нэг одоо зохион байгуулалтын арга хэрэгсэл болж өгсөн. Энэ талаас анхаарах юм бол байгаа. Гэхдээ теглээгээд нийтийн мэдээлэл хүртэх тэр эрхийг бол хязгаарлаж болохгүй. Өнөөдөр энэ нийгмийн сүлжээ байгаадаа энэ хулгай дээрэм левер ловерууд эрх мэдлүүдийн дураараа дурах үйл ажиллагаа бас тодорхой хэмжээгээр бол хязгаарлагдчихж байгаа. Энэ талаас харах юм бол нийгмийн сүлжээ үүргээ гүйцэтгэж чадчихж байгаа. Тийм учраас энийг хуулиар зохицуулах байсан уу гэдэг дээр би бас одоо жоохон эргэлзээ бий. Мэдээж хэрвээ хуулиар зохицуулах байсан бол төрөөний миний хэлсэн зүйлүүд дээр л одоо анхаарах хэрэгтэй байсан. Тэр гүтгэх доромжлогыг зогсоох хэрэгтэй. Гүтэхгүй байвал шоронд орохгүй шүү дээ. Одоо ингээд нэг манай зарим хэвлэл мэдээллийнхэн одоо ингээд тэр гүтгэхийг эргүү хуулиас аваад оруулах юм бол шоронд орчихно гэж. Гүтэхгүй л байхгүй дээ. Тэгвэл юу гэж чинь чирж аваач шоронд ийх юм бэ? Тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр гүтэх гэдэг сонирхол байгааг л би гайхаад байгаа. Гүтэх гэдэг сонирхол. Энийг л тассан зогсох хэрэгтэй. Тэгээгүй цагт бүгдээр адилхан хар байх болно. Бүгдээр адилхан хар. Гүтгэ хай чинь нэг хэсэг тийм л гэж ойлгоно шүү дээ. Юурээсээ ингэж гүтгэж алсаар нэг нэг нэгэ 30 жил явж ирсэн. Би энэ гүтгэлгийн заалтыг хатуу ялтай болгох гэж чадаагүй. Харин тэр одоо 90-ад оны дунд үед төрхийн нэг эмэгтэй Алтан эмээсээ золиослж иж гүтгэлгийг 111-ээр барьж хордог болгосон байхгүй юу? Тэгвэл хожим нь мартаад ирэхийнхээ цаг дахиад нөгөөтгөө мөнгөнд торгул болгоод хувиргацсан. Тэгээ хэнийг ч гүтгэж алд болдох систем Монголд үйлчилдэг. Энийг бол зогсоох хэрэгтэй. Иймэрхүү зүйлийг зогсоогод харин тэр иргэдийн мэдээлэл хүртэх эрх ашгруу нь бол халдж болохгүй юм баха. Тодорхой цензуруудын тавиад тэгтээ бол одоо тэр хорондоо мэдээлэл солилцох, мэдээлэл авах, тэр болж өтөхгүй байгаа юмыг бол мэдээлэх одоо шүгэл үлэгч ингээл хууль яригдаад байгаа шүү. Энэ чиглэлээс харах юм бол тэр нийгмийн сүлжээний одоо хэвлэлийн тэр нэг улс төрийн хүрээнд тавьж байгаа цензурыг бол бид нар одоо хязгаарлахгүй байх ийм шаардлага бас. Ийм л хар явснаас энэ хууль өнөөдөр зогсох байдалд орчиж байгаа. Нийгэм тэгээд ойлгоцсон учраас. Тэгэхээр би бол заавал одоо энэ хууль гэтгүүгээр зогцуулах боломжууд байна гэж бодож байгаа. Эрэгүү хууль дээр тэр хүн гүтгэхийн ялтаа нь болгоод яв. А тэр улс орныг одоо жишээлбэл үүмэрийг самууруулах тогтворгүй байдал үүсэх гэдэг бол бус туйлаар нь зохицуулаад явах боломжууд бүрэн байгаа шүү дээ. Үндэсний аюулгүй байдлыг хамгаалах чиглэлээр бид нар хуулиудад өөрсдөө хийгээд явах бас боломжууд байгаа. Тийм учраас бүр тамгалтгүй бол 1 минут гэж дүрмтэй байгаа. Хэ харуулах вэ? Байнгороогоор тийм яригдсан юм. Хөл зүүн байнгороо. За, даваа сөрөгшөнд тодруулъя. Тэгэхээр хууль татлаа. За, эргэж орж ирэх хэсгийг би мэдэхгүй. Гэхдээ ер нь бол бос цуулиудтай энэ нэг болгоомжлоод байгаа юмнуудаа зохицуулсан заалтуудыг оруулж ийе. Эрүүгийн хууль тэгээ бусад одоо хуулиудаар бол зохицуулаад явъя. Гүтгэхийн хязгаарлын эмх замбрааг байдал үүсэх гэдэг бол
хорлон сүтгүүл ажиллагаа гаднаас явуулах гэдэг бол энэ бүгдийн одоо чангатгсан хуулийн зохицуулалттай бос туулиудаар хийгээд ингээд явж явах бүрэн боломжтой гэсэн саналыг бол хэлэх гээд байгаа юм аа. Тэгэхгүй бол бас хитрхи замбраагүй байдал үүсэх, имх замбраагүй байдал үүсэх иймэрхүү юмнууд бол тэр янз бүрийн өнгө төвсглүүд гарах юм нөхцлүүдийг бас нэг одоо арга хэрэгсэн болчиход байгаа гэдэг бид нар бас анхаарахгүй болохгүй. Энэ үнэн үнэн бус тус орнуудын амьдралаас гарсан зүйл. Тэгэхээр энэ чиглэлийн юмнуудаа бус туулиараа зохицуулаад явах асуудлыг бол орхиж болохгүй шүү гэдгийг хэлэх гээ. Баярлалаа. За санал хэллээ. Одоо 85 Ганнибал гэшүү.